үзэгчтэй color filmсдэд 10 минутын алхалт нэвтрүүлэг эхлэж байна. За энэ удаагийн зочноор бид за баян ундар сумын иргэний төлөө төвчлийн хурлын 21-р хоринд ард очсон намаас нэр төвшөж байгаа Цэндийн Батмунхтой ярилцахаар ирсэн байна. За түүний тухайд бол 21-р тойрог буюу Яргуут багт нэр төвшөж байгаа маа. За энэ төрний өдрийн мэнд төргий. За өдрийн мэнд. За Яргуут багт нэр дэвшлээ. Таныг одоос нэвтрүүлэгт орхихаа унас багхан судалсан. Яргуут багтаас нэлээ олон жил амьдарсан энэ одоо тийм энэ одоо давны хүүхэд гэж ярьдээ шүү дээ. За би Цэндийн Батмунх гээд Яргуут баг дээр одоо анх хабитат гэж байсан хүсгэн байгуулж байсан одоо 15 жил амьдарч байна. За одоо энэ нут багтаа ажиж амьдарч байгааг юу одоо миний хүүхэд нас одоо бүхэл зүйл дурсамжтай сайхан үеүүд энэ ч энэ багт одоо ялч холбоотой байна. Тэгээд улс төрийн сонголт ер нь хизээ хийгээд ардчлал намыг сонгосон байгаа бай. Улс төрийн сонголтын үед болохоор би ардчлал нам одоо 12 оноос анх орж ирсэн байгаа. Өөрийн үзэл бодлоороо ерөнхийдөө орж ирээд энэ намда гишүүнчлэлтэй явж байна. Яргуут багийн манаас онцлог ер нь юу байна? Яг одоо бол бид нэр Яргуут баг, Их Залуу баг хоёрын завсар зогсож байна шүү дээ, тийм. За тийм. За манай Яргуут баг бол одоо их онцлогтой баг аа. Тэлэлт ихтэй, хүн амын нэгтрэл суурьшил ихтэй. Ерөнхийдөө бол нэг аймгийн нэг хоёр сумын хэмжээнд байдаг хүн ам ихтэй, нэг 7000 орчим хүн амтай. Тэгээд нэг сонгуулийн насны 4000 орчим хүн амтай их том, ер нь бол цааштай тэлээд явах их том баг аа. Газар нут, газар олголт ихтэй тийм баг аа. За Яргуут багт нэр дэвшсэн. Ер нь яагаад Яргуут багийг сонгох болов? Өмнө нь бол яг оршин сууж байсан гэдэг тийм энэ тухаараа байх. А нөгөө төгөр Яргуут багийнхаа онцлогт тохирсон за хүн амынхаа хэрэгцээ шаардлага тохирсон зүйлүүдийг судалсан байгаа юу? Судалсан. Би өөрөө болохоор Silk Road гэх компанид ажилладаг. Тэгээд одоо худалдаа нөлөөлөгчээр ажилладаг байгаа. Энэ багийнхаа нутгийн төсөлтөөр байгаа дэлгүүр ошоо ер нь Эрдэнтийнхэн бүхэл газар нутгаар 7 хоног болгон эргэж тойрж дэлгүүр ошоогоор явдаг байгаа. Тэгээд яаж ч гэх одоо би энэ багийнхаа хөгжилд одоо өөрийнхөө хувь нэмрийг ер нь оруулъя гэж нүднэс би сонгож орж ирсэн байгаа. Өөрийнхөө баг дээрээ би ажиллах одоо чин хүсэл эрмэлзэлтэй байна гэдгийг харсан. Залууны хувьд бол манай энэ баг бол газар нутгийн хөгжүүлэх нэг шаардлага босод багаас жаахан хоцрогдсон ер нь жаахан аслагдмал гэдэг утгаараа юм юм араа сүүл байгуулсан. Одоо байгуулагдаа 7 жил болж байгаа байна. Манай энэ Яргуут багч одоо хамгийн ихний ер нь нэрмэлтэх ажил бол нийтийн тээврийн асуудал байна. Нийтийн тээвэр үнэхээр хүрлцээ муутай. Тэгээд одоо ингээд хүйтний үдрэл болоод эхлэхээр хүмүүс гадаа удаан машин дээр хүлээх гээд орой болохоор автобуснууд нь эрт буудчихдаг. Тэгээд орон цагаар заавуулчгүй такси үйлчлэгээр хөргүүлэх гээд ингээд нэн төрөндийн нийтийн тээврийн асуудлыг л хортмолоор авалт тамаар байгаа. Тэгээд дараа нь бол энэ дэд бүтцийн асуудлууд байна. Одоо хашаанаасаа гараад гудамдаа шавар сууцж байна. Тийм асуудлууд их байна. Тэгээ одоо энэ манай хөтлийн хэсгээр одоо хүртэл тог байхгүй айдууд бүхэл бүтэн 5-6 жил тэнцээ тоггүй амьдарч байгаа айдууд маш их байна. Одоо энэ дэд станцуудыг нэмэгдүүлж тогны хүрэлцээг их сайжруулах шаардлагатай байна. Яг энэ чиглэл дээр ардсан намын мөрийн хөтөлбөрт ер нь ямархон зүйлүүд тусгагдсан байгаа. Гэр оролтын хөгжлийг хурдасгах, гэр оролт одоо чиглэлсэн ажлууд дээр ямар ямар зүйлүүд хөтөлбөрт тусгагдсан. За ардсан намын хувьд бол одоо мөрийн хөтөлбөр дээр гэр оролтыг хамгийн нэн төрөнд одоо шаарддаг зүйлүүд маш их байна л да, хийх зүйлүүд. Одоо энэ манай гэр оролт чинь одоо нутаг дэвсгэр дээр өөрийн гэсэн багийн байр байхгүй. Тэгээ цагдаагийн хүртээмж муутай, цагдаагийн байр байхгүй, эмийн сан байхгүй, төрийн үйлчлэгээ авах нэгч тийм цэгийн байхгүй болохоор одоо иргэд бол маш холоос ирж энэ юу яаж юм л да. Төрийн үйлчлэгийг авахгүй Их Залуу багийн нутаг дээр байгаа багийн байрн дээр ирж юм л да. Тэгэхээр одоо цаашдаа Арсен нам өөрөө төр барай гарсан тохиолдолд одоо энэ төрийн үйлчлэгээний асуудлыг маш хурдмалаар ихэнх тавих хэрэгтэй байна. Тэгээд иргэдийн одоо аюулгүй орчин одоо энэ камержуулалт гэрэл түлгийг цаашд нь үргэлжлүүлж одоо энэ тавигдаагүй байгаа хороонууд дээр маш их гэрэлтүүлгийг тавих шаардлагатай байна. Тэгэхэд одоо ундны усны асуудал одоо энэ хотгийн хүртээмж иргэдэд маш их чухал байна. Цаашлаад одоо 24 цагийн итэм одоо энэ эмийн самгийг байгуулах нэг шаардлагатай байна л гэж үзэж байна. Энийг шийдвэрлэх гарц гаргалгаа хэрнээ ямар хэмжээд байгаа боловсралтын салбар гэд тийхэд л одоо сургуулийн өмнөх боловсралтын сүвд хичнээн хүүхдүүд хамрагдж байгаа бол ер нь тоо мэдээлэл юмнууд байгаа бол одоо танаа дээр чинь гэхээр Их Залуу Яргуут хоогийн дунд нэг сүлийн нэг сургууль
бид ажиллагаа болж байгаа. Тэгж байгаа. За манай яргууд багийн одоо нутгийн төсөлтөөр бол яг өөр нэгэн сургууль бол байхгүй байгаа. Одоо 15 дахь сургууль гэдэг дундаа нэг сургуультай байгаа. Энд бол хүүхдийн хөрөлцөө бол яг сургуулийн насны хүүхдийн тоо мэдээлэл бол нэлээ хүн ам ихтэй болохоор хүүхд бол маш их байгаа л да. За сөби бол одоо нэг цэцэрлэг баригдсан байгаа. Одоо энэ өвөлдөө ашиглалтанд орчих бах. Тэгээд яг яргууд багийн нутгийн төсөлдөр бол өөр бол хийгдэх ажлууд бол маш их байгаа болохоор одоо энэ хүртэмжийн асуудыг л маш ихний дараа тавьхмаар байгаа да. Танах бол багийн одоо нэгцэн төв байрчин хана байрлуулаа. Одоо их залуу багийн байртай цуг байгаа, хамттай байгаа. Одоо энэ их залуу баг, яргууд баг дээр нийлсэн цагдаагийн ганцхан хэсэгтэй. Тэгээ цагдаагийн хүртэмж бол бас их баг байгаа. Тэгээ манай наслагцмал гадруудад одоо хулгай их гардаг. Тэгээ одоо тэнцэн одоо камерчлуулалтын системийг маш сайнэр тавихгүй бол одоо айгүй их хэрэг төв их гарддаг. Тийм бас онцлогтой баг байгаа. Гэр оролтын багуудад бас тулгымцдаг хэдийн асуудлууд энийг бол энэ камерчлуулалт, гэрэлтүүлэг, нийтийн тээвэр, за худаг усны холбоотой асуудал гэж яг хэдэн тоочны асуудлыг шийдгээд ирээдүйн амьдрах орчин нөхцөлийг сайжрах тийм ээ. Яг хэрэгцээ шаардлага нь бий болох юм боломж бүртээ дагамлалтаа өгөх нь бол яг энийг л одоо төр өрж байгаа газрууд нь маш сайн хүлээж авахгүй бол төрийн одоо бүх үйлчлэгэл дутмаг байна да. Энд манай яргууд баг дээр бол за нэвтрүүлэх маань үргэлжлэн та бүхэндээ үржин бид яг одоо яргуудын одоо хөтлийн уурд хэсэг гэх юм. Овон дээр толгодын овон дээр ирчихсэн байна. Эндээс ингээ харахад бол яргууд баг тэр чигтээ боيو гэр хараад л тэр чигтээ харагдаж байгаа эрдэнэтийн гэр хараалал. За ингээ харахаар гэр хараал бол маш их тэлсэн юм байдалтай байна. Тэгэхээр ардчилсан намын бас мөрийн хөтөлбөр дээр орон суучжуулах, залуу гэр бүлийг орон суучжуулах гэж хөтөлбөр бас байгаа. Тэгэхээр энэ ажлын талаараас. За одоо залуучуудтай орон төрөөсөө орон сууц хөтөлбөрт бас хамруулж оруулах. Тэгээд цаашдаа хашаанда хаусанд амьдарцгаая гэдэг одоо хашаанда ус цэвэр үндний усаа татаад халуун үед усаа татцдаг тийм бас болох болцоо бол манай юмнууд хорооллын багууд төр бол бас их байгаа. Тэгээд одоо манай энэ яргуут баг бол өөрөө айгүй том одоо 100 орчим гудамтай их том баг. Одоо манай хөтлийн хэсэг гэхэд ингээд одоо маш том тэлсэн цаашаа тэлэлтэн цаашаагаа чөшөө ингээд үргэлжлэхээр айгүй том хүн ам ихтэй баг болж байгаа. Арсын намын мөрөө хөтөлбөртөө тусгсан залуу гэр бүлийг орон сууц төрөөсөө орон сууц хөтөлбөрт хамруулах гэдэг зүйлүүд байгаа. Одоо манай газар нутг бол Эрдэнэтийн хувьд бол Булган аймгаас авч газар нутг болохоор цаашдаа өшөө Булган аймгаас тгийж авах болцоо бол ер нь бол хомс болох байх. Тэгэхээр ер нь бол залуу гэр бүл ер нь иргэдийг орон сууц хөтөлбөрт хамруулж төрөөсөө буюу одоо цаашдаа орон сууц хямд өртгөр орон суудчлах тийм өртний хөтөлбөрд бас хамрагдах боломжтой байна. Энэ бас ногоон төгөл би болгосон гэдэг чинь яргуут огийн залуучууд тийм ээ. Тэгэхээр энэ мэдээлэл хандлаа өгчихөө. 16-аас 20 онд ойд үгээд манай яргуут огаас төлөөлөгч гарч ирсэн. Тэр төлөөлөгч гараад бид нэр яргуутын хэсэг бүлэг залуучууд нийлээд нэг ногоон төгөл байгуулъя гэдэг ойд төлөөлөгч хэлээд бидний сандыг дэмжиж ногоон төгөл байгуулсан ба одоо энэ ч ингээд хавар намартаа мод байнга тарьдаг. Тэгээ одоо 1000 орчим мод одоогийн байдлаар тарьсан байна. Тэгээд цаашдаа залуучууд хүмүүсийг ингээд аяд тухтай орчныг бүрдүүлэх юм ногоон төгөл боогод байгуулах тийм санаачлал явагдаа зоригтой явагдаж байгаа. За нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авч бидэнтэй цөөн хором ярилцаж өөрийнхөө зорилт санаж байгаа ажлаа танилцуулсан танд баярлалаа. Цаашдаа энэ ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхний ажилд хүсэн амжилт хүсье. Бүгдээрээ баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Колор хөлмөстөд 11-р алхалт нэвтрүүлгийн хөрглөө. Энэ удаагийн зочноор бид Баяндур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 21-р тойр буюу Яргуут багт ардчилсан намаас нэр төвшөж байгаа Цэндийн Батмунхтой ярилцлаа. Хамтдаа хэснээр баярлалаа үзэгчдээ. Баярлалаа.